Чи хүнтэй унтлаа. Мөнгөтэй боллоо. Тэр мөнгөөрөө шийдлэг хийлгэнэ. Чиний төлсөн мөнгөөр бид нэр хувцлаа. Хувцсны дэлгүүрийн эзэн авгаа чамаар үйлчлүүлнэ. Манайх руу иргэд толбогдорой. Энэ юу вэ? Энэ амьдрал. Яса, чамд мөнгө хэрэггүй. Энд жирийн биш юм хаан байна. Таны хүртэгөөс их сайрлцаа юм. Чигш юм уу? Бас ямар хор утгах. Чамд ч таалагдах юм билүү. Би хоёр зочинтаа зориулаад усаасны билег билдсэн юм аа. Аа, тэр хэлчих. Эмэгтэй хүний хувцас өмссөн элх хүн өргөлд сонирхолтой харагддаг. Бүрийн чинь хүртний тоолоор түүж эгэлсэн болов. Хаагаа шингээгээд шавхшхал